Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлд Монгол Улсын засгийн газраас 2022 оны 12 дугаар сарын 21-ний өдөр өргөн мэдүүлсэн Монгол Улс Азийн дэд түвшин хөрөнгө оруулалтын банк хооронд зээлийн хэлцээр мөчлөг сөрсөн бодлогын арга хэмжээг дэмжих хөтөлбөрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 77 дугаар зүйлд заасныг үндэслэн аюулгүй байдал гадаад бодлогын байн хороо 2022 оны 12 дугаар сарын 27-ны өдрийн хурлаанаар хэлцлээ. Байн хорооны хурлаанаар хуулийн төслийг хэлсэх үед улсын хурлын гишүүд асуулт асууж үг хэлээгүй болно. Хуулийн төслийг байн хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонхд хэмжиж 70% саналаар соёрхон батлахын зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улс Азийн дэд түвшин хөрөнгө оруулалтын банк хорны зээлийн хэлцээр мөрчлөг сөрсөн бодлогын арга хэмжээг дэмжих хөтөлбөрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлсэн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байн хорооны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, хууль санаа шилжилтгэл болон байн хорооны санал дүгнэлтэд холбогдуулж асуулт асууж үг хэлэх хүсэл хүрлэг шүү. Цөвдөржийн тухайн гишүүнээ тасаллаа. Ажлын хэсгийг танилцуулъя. Сангийн сайд Болдын Жохлон. Сангийн яамны санхүүгийн болон газрын дарга Бацхын Сүхөчөр. Сангийн яамны санхүүгийн болон газрын өрөө удирдлагын хэлтсийн дарга Байгальмаагийн Одон Туяа. Эдийн засгийн хөгжлийн яамны макро эдийн засгийн болон газрын төлбөрийн тэнцлийн хэлтсийн дарга Батгшиг Мөнхөрдөн. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны бодлого төлтийн газрын мэдээллийн технологи стат